За өнөөдрийн хичээлээр local host-н дээр WordPress хэрхэн суулгах талаар хичээл заана. За энэний төлөвлөлд биднэрт exam server ажиллаж явах хэрэгтэй. Хэрвээ компьютер дээр чинь exam юм уу WAMP server суугаагүй бол суулгаад хамгийн ихний ажлаа бэлтгэхдээ Apache MySQL 2-ыг running болгоно. Running төлөвтэй болгоно. Start хийгээд running төлөвтэй болгоно. За одоо бид нэр local host-н дээр WordPress суулгах, WordPress дээр ажиллах орчноо бэлтжлээ. Одоо local host ташуураас PHP MyAdmin гээд бааз руугаа орё. Шинээр инсталлах гэж байгаа WordPress-ийнхаа баазыг нь үүсгэе. За энэ дээр баазын нэр нь ийм бааз үүсгээд энэчнээс Chapcity юм буюу Unicode HTML8-аас сонгоод create хийж. За ингэнгүүт одоо үүсгэн байгаа баазд маань ямар нэгэн талбар байхгүй байна, table байхгүй байна. Тэ. За одоо WordPress-ийнхаа install буюу суулгахад хэрэглэгддэг багц файлыг татаж авъя. WordPress.org гэсэн хаягаар ороод хамгийн сүүлийн вершныг татаж авнаа. За ингээд одоо бол 351 байна те. Энийг татаж аваад за татаж авсан файлаа rar хэлбэртэй файлаа задлаад задсан файлуудаа задгаа хэлбэрээр хуулна. Задгаа хэлбэрээр хуулаад өөрийнхөө компьютерийн exam юм уу эсвэл WAMP сервер суусан hard дискэн дээрээ минийх дээр бол D дээр exam суусан байна. Ороод htdocs гэсэн хавцан дотор шинэ фолдер хийж өгнө. За одоо энэ this on site гэдэг үгтэй. За ингэж өгөөд энэ дотроо задгаа оруулаад өгч. За одоо баазаа үүсгэсэн WordPress-ээ татаад авсан exam сервер дотроо WordPress-ээ суулгацлаа. Одоо install хий. Local host ташуураас одоо энд бичигдэх нэр маань энэ htdocs дотор бичсэн хавцны нэрээр дуудагдах ёстой. htdocs дотор бичигдсэн хавцны нэрээр дуудагдана. Өөрөөр хэлбэл сайтад дуудаж байгаа домен нэртэй адилхан байх нь тийм. За ингэхээр тохиргооны хэсгийн файл гарч ирдэг. Тохиргооны хэсгийн файл. Энд дээр wp дундуур зураас config.php гэсэн файлыг үүсгэх үү гэсэн асуулга бүхий install хийсэг гарч ирнэ. Энэ файл дээр юу бичигддэг вэ гэхлээр ямар бааз дээр ямар нэртэй бааз дээр суух юм, баазын нууц үг, пассворд болон user хэрэглэгч нь ямар байх юм бэ гэдгийг асуудаг. Зарим тохиолдолд энэ файлыг мөн гараар тохируулж өгч болдог. Сервер чинь ажиллахгүй байгаа тохиолдолд юм уу эсвэл сервер чинь энэ install хэсгийг дэмждэггүй байгаа тохиолдолд энэ файлыг гараар үүсгэж өгч болдог. За ингээд энэ дээр биднэрт ямар талбаруудыг дараагийн алхам дээр үүсгэж болох вэ гэдгийг харуулж байна. Database-ийн нэр, database username, database-ийн password гэх мэт. За энэ database-ийн name гэсэн хэсэг дээр бол алийг бичих вэ гэхлээр энд үүсгэж өгсөн database-ийнхаа нэрийг бичиж өгнө. Lesson гэж хэлнэ. За local host дээр суулгаж байгаа тохиолдолд username маань root-ээр тохируулсан байдаг. Ямар нэгэн password авдаггүй байх нь. За энэ болохтой зэрэг local host гэж дуудаж байгаа энийг хэлж байгаа. Table prefix гэдэг маань суудсан байгаа WordPress-ийн хувьд харуулах юм бол энэ уртлын wp доогуур зураас гэсэн өгтөврүүдийг хэлж байгаа. Энэ өгтөврүүдийг хэлж байгаа юм. Энэ өгтөврийг өөрчилж болдог. Өөрчлөх юм бол
базаас тэблийнх нь энэ prefix-ээр хандсан халдлагуудаас сэргийлэх боломжтой. Өөрөөр хэлэх юм бол энэ дээр нь ингээд өчтдөг ч юм уу. Тийм болох ингээд өччих юм бол ямар нэгэн базаас хамаарсан халдлагаас сэргийлэхэд бас нэг хэлбэр байж болж байдаг. За тэгээд мэдээж хүчтэй пассворд байна тий. За submit run install. За энэ сайтны title хэсэг дээр бол энэ дээр гарч ирэхэд бичигддэг хэсгийг бичдэг тийм ээ. За. За энэ username хэсэг дээр бол админ хэсэг рүүгээ нэвтрэх хэрэглэгчийн нэрийг авч байна. Админ хэсэг дээр нэвтрэх хэрэглэгчийн нэрийг авна. За энэ дээр өөр хүн нэрийг авчих. За энэ нь мэдээж админ хэсгийн нэвтрэх пассворд байх юм. Энэ дээр аль болох хүчтэй пассворд хэрэглэх юм бол пассворд хэрэглэх юм бол халдлагаас сэргийлэх боломжтой байх нь тааж ордог халдлагуудаас ямар нэгэн халдлагуудаас. За энэ дээр болохоор имэйлээ бичиж өгье. Энэ имэйлийн тусламжтайгаар шинээр ирж байгаа сэтгэгдэл эсвэл пассвордаа мартсан тохиолдолд reset хийж авах гэх мэт үйлдэлүүдийг хийдэг. За логин. За ингээд логин хийгээд install маань дуусчлаа тий. Логины цонх гараад ирлээ. Энэ логин дээр username нь түрүүний бидний бичиж өгсөн username. За password маань. За ингээд WordPress суучлаа. Энэ admin хэсэг нь харж байна, харагдаж байна тий. Visit site гэдэг default хэлбэрээр байгаа. Анхныхаа сайтыг харъя. За анхны хэлбэр бол ийм байдаг байна шүү дээ. Энэ дээр миний title байна. За ийм хэлбэртэй суудаг байна. За одоо энэ admin panel-ийн хэсгийг тайлбарлах юм бол нийтлэлүүдийн хэсэг байна. Энэ дээр нийтлэлийг удирддаг байна. Пост шинээр нэмэх, бүх постуудыг харах, категори шинээр үүсгэх, за энэ тагууд байна те. Медиа хэсгийг апплод хийх, медиа library хэсэг байна. Ямар нэгэн зураг, дуу, видео оруулах тохиолдолд энэ хэсгийг ашигладаг байна. За хуудаснууд байна те. Шинээр хуудас үүсгэх хуудаснууд. Сэтгэгдлийн хэсэг. WordPress дээр өөр дээр нь сэтгэгдэл бичих талбар байж байдаг. Тэнцэнээс гарч ирж байгаа сэтгэгдлүүд байна тийм үү? Энэ дээр бичигдсэн сэтгэгдэл энэ ч гарч ирдэг байна. За энэ ч болохоор загвараа шинжлэх виджетүүд буюу виджетүүдийг ашиглах меню тэгээд header background мөн кодын засварын хэсгүүдийг агуулсан меню байна. За плагин буюу шинээр нэмэлт төлөвүүдийг ашигладаг. Нэмэлт төлөвүүдийг сайтанда шинээр инсталлдж оруулж ирж эсвэл энэчнээс актив болон устгах боломжтой байна. За user хэрэглэгчтэй. Хэрэглэгчийн хэсэг дээр энэ бидний түрүүн анх инсталл хийхээс суусан хэрэглэгч маань ороод ирсэн байна тий. Админ хэсгээр админ гэдээ ороод ирчихсэн байна. За ер нь бол WordPress дээр анхны энэ үүссэн хэрэглэгчийг устгаж авах хэрэгтэй. Яагаад тэгэхээр энэ хэрэглэгч маань бааз дээр хамгийн ихний нэг гэсэн талбар дээр байж байдаг. Тэгэхээр энийг баазаас хандлт хийгээд энэ админ хэрэгтэй ахна штэ. Энэ хэрэглэгчээр пассвордыг авдаг ч юм уу ямар нэгэн байдлаар халдлага орж ирэх боломжтой. Тийм учраас болж өгвөл энэ хэрэглэгчийг устгахчаад өөр хэрэглэгч ашиглаа явж байвал зүгээр гэдэг байна. За тэгээд төлөвүүд байна. Ямар нэгэн мэдээнүүд импорт хийх, экспорт хийх. За settings-ийн хэсэг дээр энэ тайтлыг өөрчлөх боломжтой байна. Мөн түнчлэн таглайнуудыг өөрчлөх боломжтой байна. Сайтын урлагийг солих боломжтой.
Энэ болохоор админ хэрэглэгчийн пассворд. За тэгээд шинэ хэрэглэгчийн эрхийг тодорхойлж өгнө. Тайм зоноо тодорхойлно. Монгол нэмтний ангид. За энэ нь болохтой зэрэг ансаар гарах хэлбэрийг сонгоод өчгөнэ тий. Иймэрхүү байдлаар өөрчлөлтүүдийг генерал хэсэг дээр нь settings-ийн генерал хэсэг дээр нь хийдэг байна. За энэчнээс за энэ дээр settings-ийн reading хэсэг дээр болохоор нүүр хуудасаа ямар хэлбэрээр харуулах вэ гэдгийг тохируулж өгч болдог. Энэ хэсэг бол миний нүүр хуудсан дээр шинээр орж ирсэн мэдээнүүд чагсаалт байдлаар харагдаж байгааг тохируулсан байна. Таны сүүлд нэмсэн мэдээнүүд энэ сонголтыг хийх юм бол нүүр хуудсан дээр чинь харагдах нь тийм. Энэ сонголтыг сонгох юм бол нүүр хуудсан дээрээ тухайлсан ямар нэгэн хуудсыг зааж өгч болдог нүүр хуудсан дээрээ. Мөн түүнчлэн постууд гарах хуудсыг зааж өгөх боломжтой. За энэ болохтой зэрэг нэг хуудсан дээр хичнээн мэдээгээр хуудслалт үүсэх вэ гэдгийг тохируулж байна тийм. За одоо шинээр пост үүсгэж үзье. Пост үүсгээд пост гэсэн юм байна. За ийм байдалтай харагддаг байна. All пост маань сайтад байгаа бүх постууд харагдана гэсэн үг. За шинээр пост үүсгэхдээ add new пост. За энэ дээр шинэ постны гарчгийг авдаг. Гарчиг орж ирэх нь тийм. Гарчиг. За энэ дээр болохоор их текстүүд орж ирдэг. Нэг байдлаар текст орж ирэх юм. За тэгээд add media гэсэн энэ төвлөр нийтлэлтэй мэдээндээ зураг оруулж ирдэг. За зураг оруулж ирэх цанх маань ингэж харагдаж байна. Зураг оруулж ирэх цанх маань insert media гэдэг энэ сонголт маань дотроо хоёр сонголттой байна. Upload files болон media library. Upload files гэхлээр select file хийгээд шууд компьютер дээрээсээ зураг оруулж ирэх нь тийм. За ингээд хуулагдчихээн. За ингээ хуулагдсан файл тухайн файлын сонгогдсон байгаа файлын ерөнхий тайлбарууд нь энд гарч байна. За title нь байна. Description, caption бичиж өгөх боломжтой байх нь. За түүнчлэн энэ зэрэгцүүлэлтийн хэсэг байна. Энэ зургийн араас юм уу энэ зургийн дараагийн элемент нь яаж зэрэгцүүлэлт үүсэх вэ гэдгийг энэчнээс тохируулж өгдөг. Left гэх юм бол энэ зургийн зүүн талаас нь дараагийн элемент орж ирэх нь байна. Center гэх юм бол манай зураг яг төвдөө голлсон байдалтай гарч ирнэ гэсэн үг. Right бол баруун талтай. Тэгээд none гэх юм бол дараагийн элемент нь мөр хуглаад энэ шинэ мөрнөөс орж ирнэ гэсэн үг. За энийг left болгочих. За тухайн зурган дээр дарахад зарим сайтууд руу орохоор тухайн зурган дээр дарахад ямар нэгэн линк рүү үсэрдэг эсвэл тухайн зураг өөрөө шинэ табанд нэгдэж гарч ирэх тохиолдол байдаг. Тэрийг болохоор линктэй өгсөн энэ хэсгээр сонгож өгдөг. Энэ дээр ямар нэгэн дурын линк рүү үсгэргэх боломжтой байх нь байна. Костюмерлаар. Эсвэл media file гэдэг маань энэ зурган дээр дарахад энэ зургийн байгаа газар руу өсрөн гэсэн үг. Өөрөөр хэлбэл энэ зураг маань шинэ табанд өсөрч гарч ирнэ гэсэн үг. За none гэх юм бол тухайн зурган дээр дарахад ямар нэгэн линк рүү өсрөхгүй ямар нэг үйлдэл хийхгүй байх нь тийм. За site энэ дээр зургийг маань цаанаас ингээ хэмжээгээр нь хуваагаад оруулаад ирдэг байх нь тийм. Terminal гэх юм бол 150 үржигийн 150 хэмжээтэй фикс хэмжээтэйгээр оруулах нь байна. За энэ дээр болохоор 300 202 large нь энэ full size гэх юм бол яг зургийнх нь өөрийнх нь хэмжээ гэсэн үг. Өөрийнх маань хэмжээ маш том хэмжээтэй юм тийм. За энийг нэг 300 оруулж. За ингээд insert post.
За тэгэнгүүт манай зураг маань 300 харьцан 212-ийн хэмжээтэй. Артлынх нь мэдээлэл нь зүүн талаас нь шахсан байрлалтай. Дээр нь дарахад ямар нэгэн линкэн дээр өсрөхгүйгээр ороод ирлээ. За ингээ ороод ирлээ. За энэчнээс бид нар ямар категорид хамаарах вэ? Ямар категорид хамаарах вэ? Энэ пост маань ямар категорид хамаарах вэ гэдгийг сонгож өгдөг. Мөн энд шинээр категори нэмж болно. За энийг бараа бүтээгдэхүүн гэсэн категори руу нэмье. За ингээд чиглэж гинэ тий. Онцлог зургийг нь сонгож өгдөг. Онцлог зураг маань гэдэг маань юугаа хэлээд байна гэхээр энэ болохоор пост руу ороход харагдах зураг байх нь тий. Пост руу ороход харагдах зураг мэдээллүүд байх нь. Онцлог зураг маань гэдэг маань пост руу орохоос өмнө харагдчихэдэг зургийг хэлэх юм байна тий. За дээр нь Тлон зураг. Энэ зургийг сонгоод set. За ингээд publish тарна. View post гэсэн хэсгээр энэ постыг харж байна. Харъя. За энэ бидний онцлсон зураг байна тий. Онцлсон зураг. Энэ болохоор бидний бичиж өгсөн гарчиг. Энэ дээр болохоор энэ дотор орж ирж байгаа мэдээллүүд орж ирж байна. Зүүн талаасаа зэрэгцүүлэлттэй зурган дээр дарахад ямар нэгэн линк байхгүй. Тийм үү? За ийм байдлаар орж ирэх юм. За энэ доор сэтгэл бичих хэсэг байна. Тухайн постн дээр сэтгэл бичих хэсэг байна шүү дээ. За энэ хэсгийг хэрэглэгч админ өөрөө тохируулж болдог. Энэ постн дээр сэтгэл бичих хэсэг байх хэрэгтэй юу, хэрэггүй юу гэдгийг нь тохируулж үзэх болдог. Тэрний тулд screen options-аас энэ хэсгийг чагталж гаргаж ирнэ. За идэвхтэй чагталсан хэсэг маань энэ доор гарч ирдэг байна тийм. Энийг comment зөвшөөрөх гэсэн хэсгийг нь check-in аваад, чагтыг аваад publish тарчих. Update тарчих. За тэгэнгүүт одоо яах нь hello тэгээд. За ингэнгүүт comment бичих хэсэг маань байхгүй болчлаа тийм. Энэ дээр урд нь бичсэн комент нь л харагдчихэв. Энэ дээр яа нэг comment are closed гэдэг маань comment бичих зөвшөөрөөгүй байна гэсэн сануулга гараад ирэх нэ. За пост үүсгэж эхлэе тий. Нэг ширхэг пост үүсгэж эхлэе. Одоо бүгдээрээ хуудас үүсгэж үзье. Хуудас. За хуудас үүсгэх маань мөн адил посттойгоо адилхан байх нь байна. Ерөнхий харагдах үүсгэцийн хувьд гарчгаа өгнө. Мөн дээр нь гарах мэдээллүүдээ өгнө. За энэ дээр болохоор хэдүүлээ бидний тухай гэдэг чинь. Бидний тухай. Энэ дээр нь ийм мэдээлэл гардаг. За тэгтээ зураг нь одоо арай өөр. Нэг нүр текст яваад дундаа том зурагтайгаар оруулж ирнэ. Том зураг. За ингээд зураг маань ороод ирлээ те. Зэрэгцүүлтийг нь төвдөө гэж аваад центртэй гэж аваад линкэн дээр дарахад ямар нэгэн линк үүсэхгүйгээр хэмжээ нь болохоор ийм хэмжээтэй full size-аар маргаж. За зураг маань ороод ирлээ. За энэ page attribute гэсэн хэсгээс тухайн пэйжд маань ямар нэгэн эцэг пэйж байх юм уу? Агуулж байгаа пэйж байх юм уу гэдгийг тохируулж өгдөг. Мөн темплейтийг нь тааруулж өгдөг. Дефолт ороо юм уу? Фронт юм уу гэдэг маань нүүр хуудсан дээр тохируулах юм уу? Ямар нэгэн сайдбар авахгүй тохируулах юм уу? Сайдбар гэдэг маань энэ хэсгийг хэлээд байна те. Энэ зүүн талд гараад байгаа хэсгийг ийм сайдбаргүй бүтнээрээ харагдах юм уу? Ингэж харагдах юм уу? За энийг нь тохируулдаг байх нь. За мөн түнчлэн сэтгэл гарах уу үгүй юу гэдгийг тохируулж байна. За сэтгэл гарахгүй гэж те.
Web page. За дефолтороо гэдэг маань хажуу талтай сайдбараа аваад бидний тухай гэсэн гарчигтай нэг мөр текст яваад нэг урт зураг яваад центрлсэн зураг яваад дахиад хэсэг текст яваад ямар нэгэн стил бичих хэсэг байхгүй. За ингээд бид нэр пост үсгэлээ, пэйж үсгэлээ. Одоо меню үсгэж үзье. Меню буюу цэс маань энд харагдаж байна те. Энэ анхны ямар нэгэн тохиргоо хийгээгүй тохиолдолд энэ цэсэн дээр юу дууддаг вэ гэхлээр чиний сайтад үүсгэсэн байгаа хуудас болон категориудыг санамсаргүй байдлаар зүгээр дуудчихдаг. Одоо хэдүүлээ энэ дээр болохтой зэрэг меню үүсгэж дуудъя. За тэрний тулд бид нэрт дахиад нэг хуудас баярах текст баярах дахиад шинээр үүсгэж нүүр хуудас за ингээд үсгэчихье. За одоо меню хэсэг рүү очиод энэ меню хэсэг дээр меню нэм гэсэн энэ хэсэг дээр болохтой зэрэг бүлэг менюг үүсгэдэг. За энэ дээр топ меню гэдэг чинь. За create меню гэдэг эхний бүлэг менюгөө үүсгэчихлээ. Одоо энэ бүлэг менюн дотор ямар цэснүүд орох вэ гэдгийг зааж байна. Энэ костюм урлаас зааж өгөх боломжтой байх нь. Костюм links гэх юм бол энэ дээр жишээ нь Google CGM дөнгөдлийн хэмжээ нь Google гэж үчээд зургийн урал өгч болох нь тий. За энэ чинь пэйж буюу бидний сайт дотор байгаа пэйжүүд харагдаж байна. За энийг нь энэ пэйжүүд биднэрт хэрэгтэй. За шингээ ороод ирлээ тий. Категори байна. Бидний дөрөв үсгэж өгсөн бараа бүтээгдэхүүн гэдэг категори байна. Энийг оруулж. За одоо энэ топ меню гэсэн бүлэг менюн дотор маань Google гэсэн нэг цэс бидний тухай нүүр хуудас холбоо ярих бараа бүтээгдэхүүн гэдэг ийм 5 ширхэг цэстэй болчихлоо. Одоо энэ цэсний байрлал маань хамгийн эхлээд нүүр хуудас. За дараагаар нь бараа бүтээгдэхүүн. Хамгийн доор нь Google. За ийм байрлалтай гэж бодъё. Ийм байрлалтай. За save меню хийгээд. За ингээ бүлэг менюгөө үүсгэж эхлэе. Одоо бүлэг менюгээ энд гарч ирнэ гэдгийг заана. Тэрний тулд primary menu гэдэг дээр энэ бүлэг менюгээ заагаад save хийчихнэ. За одоо үзье. За ингээд бидний меню ороод ирлээ те. Нүүр хуудас бараа бүтээгдэхүүн бидний тухай холбоо ярих Google гэсэн. За Google дээр дарахад хаашаа явах нь? Google руу сэрчиж чинь те. Костюм урлаар өгсөн учраас Google зэрэг энэ урал нь те. Ийшээ өсөрч байна. За одоо доошоо унждаг шүү дээ. Sub menu гэдэг унжаад ороод ирдэг. Тийм меню хийчихье. Тэр нь болохоор бидний тухай дотор холбоо ярих гэсэн меню орно. Гэх юм бол ингээ хойш нь доголмор үүсгээд чирчдэг байна. За save меню. За тэгээд одоо бидний тухай дотор ингээ ороод ирдэг байна тийм. За ийм байдлаар sub менюнуудыг үүсгэдэг. За бид нүүр хуудас гээд хуудас үүсгэчихсэн тий. Хуудас үүсгэчихсэн. Одоо энэ хуудсыгаа үндсэн нүүр хуудсан дээрээ тохируулгая. Тэрний тулд settings гээд reading гээд энэ static page-ээр сонгоод энэ чинээсээ нүүр хуудасаа сонгоч. Нэг юм бол нүүр хуудас гэсэн хуудас маань чи бидний home page-ийн дээр дуудагдах нь. За энэ хуудсыг edit хийгээд дотор нь
ийм хүү контент чи save гэдэг. За тэгэхээр нүүр үзэн дээр бичсэн мэдээлэл маань эхлэл хэсэг дээр дандаа дуудагдаж байгаа юм тий. За ингээд WordPress-ийг суулгах эхний ээлжийн админ доторх зэснүүдийг тайлбарлалаа. За энэ дээр Themes гэсэн хэсгийг нэмж тайлбарлая. Themes гэсэн хэсэг дээр идэвхтэй байгаа, хэрэглэгдэж байгаа, мөн чиний санд байгаа загварууд байж байгаа. Одоо энэ хэсэг дээр бол идэвхтэй байгаа загвар маань харагдаж байна. Идэвхтэй байгаа загвар маань харагдаж байна. Энэ дээр болохтой зэрэг хэрэглэхэд бэлэн загварууд харагдаж байна. Энэ дээр active хийчих юм бол энэ загварыг хэрэглэж байна гэсэн үг. За энэ дээр ороод ирж байна тий. Ямар ингэж харагдах нь шүү дээ. Бидний сонгосон загвар. Энэ загвар маань энэ тий. Дээрээ ийм тайтл аваад нэг ийм хедер зураг аваад меню хэсэг нь хар болчлаа тий. Нөгөө загвараас арай өөр байгаа. За ингээд бэлэн загваруудыг дотор нь солиод авах боломжтой байх нь. За түүнчлэн энэ install theme гэсэн хэсгээс WordPress-ийн маш олон үнэгүй болон үнэтэй загваруудыг хайж суулгаж болдог search гэсэн хэсгээр нь install themes гээд search гэсэн хэсгээс нь хайдаг. За энэчнээс хай бүгдээрээ ямар нэгэн нэрээр хайж болно. Эсвэл өнгөө сонгоод хідэн багантай яг хөө тэрийгээ сонгоод тэгээд ингээд сонголтуудыг өгөөд хайчдаг байх юм. Тэгэх юм бол интернеттэй орчинд бол ингээд загваруудыг тодорхойсон загвараар чинь өгдгүүнээр чинь загваруудыг хайгаад боломжтой загваруудыг энэ чинь ингээд илэрчээр нь гараад ирдэг байх нь тий. Энэчнээс харж агаад өөр таалагдсан загварыг сонгоод авчих боломжтой байх нь. Мэдээлээ. Энийг сонгоч тий. Энэ дээр сонгосон загварын дээр install preview details гэсэн хэсэг байна тий. Деталаар нь энэ меню яг ямар юмтай юм бэ гэдгийг нь харчих болох юм байна. Preview хийхээр миний сайтанд яаж харагдах вэ гэдгээр нь харна гэсэн үг. Яг install хийгээг байх нь шүү дээ. Зарим хүмүүс энийг сонгочлоо гэж одоо дандуураад идэг. Энэ бол зүгээр яг энэ загварыг сонгосон тохиолдолд миний сайтанд яаж харагдах вэ гэдгийг харж ин гэсэн үг. Демо байдлаар харж ин гэсэн үг. За энийг install хийчих. Суулгачих тий. За ингээд шууд татаад авчдаг байх нь. Админ хэсгээсээ татаад авчлаа. За татаад авчихлаа. Одоо энийг түрүүний шиг харж болно. Preview хийгээд харж болно. Энийг харж болж байна тий. Энэ дээр нь болохтой зэрэг яг энэ загварыг сонгоё. Энэ загварыг идэвхтэй болгоё гэсэн хэсэг байна. За энэ загвар сонгогдлоо. Одоо ямар болох нь харъя. За бидний сайт ийм болчих юм тий. Бидний тухай холбоо. За widget хэсгэн дээр нэмэлт төлөвлөлт багжууд байж идэг. Энийг шинээр плагинаар суулгаж болдог. Эсвэл энэ дефолтоор байгаа хэрэглэгдэхүүнүүдийг хэрэглээд явж болдог. За одоо ингээ харахаар sidebar хэсэг дээр маань хайлтын хэсэг байна. Сүүлд нэмэгдсэн мэдээнүүд байна. Сүүлд нэмэгдсэн комментууд байна. Архив хэсэг байна тий. Энийг энэчнээс дуудаж байгаа юм шүү дээ. Энэ хайлтын хэсэг байна. Энэ сүүлд нэмэгдсэн мэдээ байна. Main sidebar гэсэн хэсгээс энэ дээр дүрслэгдэж байгаа төлөвүүдийг, widgetүүдийг дуудаж байгаа юм. За энийг search гэсэн хэсгийг энэ дээр хайлт гэдэг.
save хийгээд. За remote энэ сүүл мэдсэн гэж өгөөд хэдэн ширхэг мэдээ харуулах юм гэдэг дээр нь 3 ширхэг мэдээ харуулах гээд 3 ширхэг мэдээ. Тэгээд постын нийтлэгдсэн он сарыг харуулах уу гэдэг дээр нь харуулчих тий. За save хийгээд. За тэгээд энэ meta enter бол биднэрт хэрэггүйгээ устгахтай болох тэ зэрэг чирээд энэчнээс авчиж болно. Эсвэл ингээд delete хийж болох юм тий. За хайлт сүүлд нэмэгдсэн шин сэтгэлдлүүд гээд гараад ирэх юм. Устгасан бусад виджетүүд нь энэ дээр дүрслэгдэхгүй байна тий. За шинээр нэмэгтэй энд идэвхтэй байгаа виджетүүдээсээ сонгоно. Идэвхтэй байгаа виджетүүдээсээ сонгох нь. За календар нэмж. За ингээд календар ороод ирэх юм тий. За энэ хөлн дээр хөл хэсэг сайтын хөл хэсэгт бас виджет оруулах боломжтой. Архив. Категори. Хойцны гэдэг байна. За иймэрхүү байдлаар виджетүүдийг ашиглах нь байна. За header хэсэг дээр зураг зааж өгдөг. Сайтын толгой хэсэг дээр яаж харагдуулах вэ? Зураг тавих уу, өнгөх үү гэдгийг тохируулж өгдөг байна. Header хэсэг дээр. За энэ дээр болох дээр хэдүүлээ зураг өгч үзье. Зургаас онгоод upload хийх. За хэмжээгээ тааруулаад ингээд crop хийж. За одоо save хийгээд. За ингээд header зураг маань ороод ирлээ тий. Энэ header дээр текстийнхаа өнгийг сонгож болдог. Энэ текстийн өнгийг сонгож болох юм. Өөр зураг бас апплод хийгээд. За background хэсэг дээр сайтын энэ артлын дэвсгэр хэсэг байна тий. Дэвсгэр хэсгийн өөрчлөлтүүд нь бас харагдчихдаг байна. За одоо нэг ийм сааргал өнгөтэй байна тий. Энэс дээ. Background color өнгөөр өгсөн байна тий. Энийг бүгдээрээ ингээд өнгө ороод ирэх юм. Мөн түншлэн зураг сонгож болох юм. Зураг сонгож хэлдэг байна. За editor хэсэг дээр загварын кодн дээр өөрчлөлт хийх боломжтой. Загварын кодн дээр өөрчлөлт хийх боломжтой гэдэг. Энэ цуучсан нь залуу эрүү боо. Эрүү. За. За plugins хэсэг дээр загвартай адилханаар мөн нэмэлт төлөвүүдийг
чамд байгаа ямар ямар төлөвлөд байгаа тэрийг харж болох нь байна. Installed plugins гэсэн хэсгээр мөн шинээр нэмж болох нь байна тий. Шинээр нэмж болно. Энэ шинээр нэмэх хэсэг маань загвар шинээр нэмэхдээ ерөнхийдөө төстэй хайж болно. Эсвэл өөрөө чамд байгаа бол аплод хийж болно. Шинээр нэмэгдсэн болон их хэрэгэлдэг плагинуудыг энэчнээс харж болох нь байна. Плагин гэдэг маань юугаа хэлээд байна вэ гэхлээр чиний загварт тохирсон эсвэл чиний хэрэглээнд тохирсон нэмэлт төлөвүүдийг хэлээд байгаа. Жишээлх юм бол энэ дээр шинэ нэмэгдсэн мэдээнүүдийг арай өөрөөр харуулдаг ч юм уу тий. Шинэ нэмэгдсэн мэдээнүүдийг терминалтай таб байдлаар харагдуулдаг ч юм уу. Тиймэрхүү шинээр юм хийя гэх юм бол ингээд recent post гэдэг. За энд widget байна тий. Энийг терминалтайгаар харъя гэх юм бол post slider. За гэх мэтчлэн ингээд өөрт хэрэгтэй плагинуудыгаа хайж агаад деталаас нь ямар үйлдэлтэй юм бэ, юу хийх юм бэ гэдгийг нь харж байгаад сонгоод install хийгээд сонгоод хэрэглээндээ аваад ашиглах боломжтой байх нь. Active plugin. За суусан плагин маань ихэвчлэн settings гэсэн меню дотор орж ирдэг. За энэ дээр тухайн плагины тохиргоо байна тий. Энэ дээр нь тохиргоонуудыг хийх байх нь. За иймэрхүү байдлаар WordPress-ийн админ панелыг ашигладаг. Хэрэглэгчтэй шинээр үүсгэх ч юм уу тий. Одоо бол надад админ үүрэгтэй нэг л хэрэглэгч байна тий. Шинээр хэрэглэгч нэмэх гэх юм бол users add new гэдэг username дээр нь user гэж үгүй. За мэдээж зэрэг ямар нэгэн мэйл хаяг байх хэрэгтэй. Админ ашиглаж байгаагаас өөр мэйл хаяг байх хэрэгтэй. За энэ дээр энэ хоёр талбар бол заавчгүй бүглэгдэнэ. Энэ талбаруудыг бүглэхгүй байж болдог. За пассвордын дээр нь за энэ хэсэг маань энд сонгогдсон мэйлээр энд сонгогдсон пассвордыг явуулах уу гэсэн утгатай санал асуулга гарч ирж байна. За role хамгийн чухал хэсэг маань энэ байна тий. Шинээр үүсгэж байгаа хэрэглэгч маань ямар зэрэгтэйгээр үүсгэх юм бэ гэдгийг тааруулж өгдөг гэсэн үг. Энэ маань нийтлэгч байх нь байна, админ байх нь байна, засварлагч, нийтлэгч. За иймэрхүү үүрэгтэй байх нь байна. Хэвлээ засварлагчаар үүсгэж байна. Хамгийн даваа хэрэгт минь админ байх нь байна. Тэгээд editor ордог. Яг ингээд user маань үүсч эхлэв тийм. За сайтаас гарахтаа заавалжгүй лого авт хийж гарах хэрэгтэй. За ингээ өнөөдрийн хичээл дуслаа.